Би бол их нэртэй ах одоо ханилгаар ханилж эхлэхээс л нэг л амлалтыг хэлж байгаа. За. Ер нь бол үргэлжид л миний энэ дотор бол дандаа асаастай явдаг зүрхэнтэй. Тэгээ тэр нь одоо баяртай, гунигтай, зовлон, жаргалтай сүйэл хөксөн залуу байх нь хамаагүй ямар ч цаг үед миний одоо чин зүрхний эзэн бол нэг л хүн учраас би тэр хүнээ насан туршдаа одоо өвгөн өвгөө эмээ болтлоо хайрлан хамгаалнаа гэсэн ганц л амлалт. Тэгэхээр тэр амлалтаа ч гэсэн өнөөдөр бас дахин амлал. За. За. Би болохоор манай хүн ер нь бол нэлээ холыг зорьсон байгаа. Тэгээ бид хоёрын одоо нөгөө яг нэг зүг рүү хараад алхаж байгаа үе маань алидийн эхэлцээ ингээд явж байгаа. Одоо бол ингээд бүх зүйлийг ойлголцоод илүү юм тав тухтайгаар айгүй тийм сэтгэл зовох зүйлгүйгээр яг нэг зүг рүү харж чадчихаг. Тэгээд хайр нь ямар ч байсан харийнхаа бат ар тал нь байж чадна. Ар гэрийн ямар нэгэн асуудал тэгж байгаа ингэж байгаа гэдгийг юм ерөөсөө санаад зовхгүйгээр найр зоригтой заавал хүрэх хэрэгтэй. Ёстой. Тэгээд би ч юм дандаа ёстой гэж ярьдаг. Ер нь бол хүмүүсийн ч гэсэн өөртөө хүрч чадахгүй байгаа зүйлийг одоо бидрийг хийж чадахгүй ч юм уу тэгж боддог зөндөө юмнууд байдаг. Гэхдээ чийл хийхгүй бол өөрөө хийж чадахгүй учраас чамаг хийж чадна гэдэгт хайр нэгтгдэг. Тийм болохоор минь өөрөө хань зорьсон зорилгот тууштай байгаарэ хайр нь бат ар талд нь байж чадна гэж хэлмээр. Миний хамгийн сүүлийн маань бодож байна сүүл ерсэн. Хэн би аймгийн бодлоо таагдаа хайр ямар амлалт юулээ хамгийн сүүлд хайр юу гэж аймал өглөө гэдгээ ихтэй бодож байна. Одоо юу гэж өгж болох вэ? Эвдэршэн сүү бид аюу хамгийн амлалт. Одоо би бол таамсад очихдаа гацгой бид олонд авлаад очих нэгцэн л байгаа. Тэгээд болох байх. Тэгсэн мэт орой осны хэсэг яг эрүүл хооллий, диет барий, сороо тийдээс авах хүн хүн доол идэх мэтгэ байлиг би бинт амлалт өгсөн. Өдөр болгон тасгал хийгээд амлалт өгсөн. Эвдэрт би бинт амлалтын үндэл зүндэй хаа. Зүгээр энэ амлалт өгвөл миний илүү өдрүүлж илөө мундаг сэтгэх баг. Миний ямар болдгоо. Тэгээд хайртай аягүй зааж байна. Тий өөрийн зүгээр надраа амар ихтэй хэлж байгаа. За. Сүүл төгсөн амлалтууд. Амар бодод шүү. Ер нь бол за нилийн настай болтлоо. Өндөр настай боллоо. Ирүүл бай гэж амлая. Энэ хамгийн чухал өөрийг хариуцлага авах. Гэр бүлийн ялангуяа тэр тасмаа. Тэгээд өөрийгөө ирүүл байлгах юм. Маш том амлал. Маш том амлал ч. Тэгээ миний хараа бол мэдж байгаа хөө ягаад амар том гэдгийг нь тий. За. Миний хувьд бүхий л хамттай байх хугацаанд хайр нь битэрийн үер хэл үргэлж адал явдлаар дүүр байх болно гэдэг хайр нь л амжилтнаа. Одоо үргэлж сонирхолтой байх. Маш сонирхолтой үргэлж адал явдлаар дүүр байх хэвээр. За. Босоо битэр бибидээ хайртай байх халамжтай. Тэр бол угасаал үер хэл. Тэр ястай танд тийм болоод тэрийг амжилт. Тийм тэр угасаа ястай учраас мэдээч. Мэдээч ястай. Яг шаардлага байхгүй. Ямар гоё юм бэ те амьдралаа одоо цаашдаа наслах тусмаа үргэлж сонирхолтой одоо өтөвтэй байлгыг амлаж байна. Эрэхтэн тэгж амлаж байна гэдэг чинь. Тэгээ маш том хариуцлага бас ирж шүү. Миний бодлохоор нөгөө өдөр болгон ингэж олон төрлийн одоо гэдэг өдөр болгон хоол хийнэ гэдэг чинь олон төрлийн хоол юм те. Өдөр хийн орой хийн гэдэг миний өдөр жоохон чаленж энэ амир хэцүү болчих гээд байдаг байхгүй. За. Тэгэхээр одоо би хамгийн сайн одоо амлах боломжтой нэг зүйл нь гэх юм бол би өдөр болгон ханда хоол хийж үгүй нэ. Ямар гоё юм бэ? Түш ямар гоё юм бэ? Тийм. Энд чинь өөр амь. Би мэдээж том том амлал байдгүй яах вэ? Гэхдээ Амазон шигтэй бөгжөө. Миний хувьд мий зүгээс бол дандаа хайр гэж байна гэдэг. Уус амар хайр татам залуу. Яа тэгвэл би нэг хайрлах сэтгэл байвал тэгээд юу гэж тавна гэж боддог. Тан дэвэн хэлчихсэн. Ачаа би гэдэг. Ачаа зүг танда дэрэг хэлж билээ. Амар тийм тэгдэг. Та нар бас асууд бас идэг байх.
Яг та би агийг ууж явахдаа юу ч нэг амлалт өгсөн байгаа. Би тэгээд өнөөдөр хөвгшрөл өнгө үгэн болсон нэг дараач гисэн би ингээ хайрлж хүндэлж амд юу ян хамт амьдэрч яаг гэж. Амьдсан тнийг хадаач хэлдэг юм уу? За. За баярлалаа. Амлалт бол энгийн шүү дээ, тий? Би жоо аяллаар юу нэвтэртэй. Аха. Тэгээд нөгөө уйлаач юм уу гараал явчих гэрн. Та тэгээд би нөгөө Монголоо ингээд тойроод ингээд лог хийгээд тэгээд окетэн одоо аялаад аа тэг зөвдөхгүй байх хэрэгтэй. Тэгэж ингээд гоон гэж дотроо бодож исэн тэгээд би заавал тэгэж явах болно гэж хамлж байна. Би ч нөгөө ажил хийгээл жилдээ ганц л удаа нөлж ямарлаа гэдэгээр. Элж ямартаа авахараа заавал тийшээ явна гэхэл. Баяр тэгж байсан тэгэл барай. Номог оруулах. Би гайг ус явна гэхэл. Яаж өгдөг юм бэхгүй юу? Ингээд зүгдэг шортож өгдөг. Миний хувьд бол ер нь ал угаасаа энэ бүх зүйл зөндөө олон завлан бэрхшээл байгаа ч гэсэн яг ингээд одоо анх ямар хайртай байсан яг тэр чигээр ингээд үргэлж хайжуд чинь байх болно. Хамгийн гол нь чи өөрөө одоо яаж завж шаналж ясан өвчтэй байлаа гэж өөрийгөө бодохгүйгээр намайг яг хамт байна л гэдгийг сайн ойлгож авах хэрэгтэй. Тэгээд за тэгээд үргэлж хамт байна л гэж авах чи. За ямар байна. Аяста ямар байна. За. Яс чиний нүдэндөө илүү сэлгэцтэй ирнэс сэлгэцсэн байж штэ. Ой амт л штэ. А одоо болохоор яна би нөлөөс гоцох гэх юм. За яц гэдэг. Дөрхөстэй. Үрд яг сайн хэлсэнчлээ яг энэ зангаараа байна. За тэгээд үргэлж энэ дараа яг үргэлж миний нүдэнд яг миний хамгийн одоо энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэй байдаг. Тэгээд дээрэс наймэр ирэх манай хүн. Би ингээд үргэлж чамаагаа ингээд хайрлахаа тэгээд дээрэс нь нэр үргэлж миний зүрхэнд ингээд хамгийн энэ дэлхийн хамгийн хөөрхөн бүсгэн байна. За ямар гоё амлалт. Баярлаа. Бусад амлалт бол төлөвлөгөөнд орсон байгаа. Би болохоор яг бодчихсон. Тэгээд ерөөсө хэлж чаддгүй. Тэгээд юу гэхээр нөгөө нэг очко яг бүр ингээд урлагийн хүн бүр очко бүр 6 настайгаас л дуулж эхэлж ирсэн. Тэгээд ер нь ингээд амьдралаа урлагт ингээд зориулна гэж шийдсэн. Нэрээ алдарт гарахгүй ч бай гарах ч хамаагүй. Ямар ч хэлсэн ингээд байнгын бэлтгэлтэй, байнгын ингээд урлагт сэтгэл зүрхээ зориулад хөдөлмөрлөөд тийм байна гэж шийдсэн. Тэгээд тийм болохоор ер нь өмнө нь хит хитэн тоглолт хийсэн тэрэнд нь зөндөө олон дүүрэн пик шах цан үдсэн ч үе байна, хитгэн хүн үдсэн ч үе байна. Тэгээд ямар ч юм насан туршдаа энэ урлагийнхан ажил үйл ингээд төшиг тулгуур олоод туслах зүйлдээ туслаад ойлгох үедээ ойлгоод тэгээд насан туршдаа хамт байна. Тэгээд стартл нь болсон. Яг стартл яг ар нь болоод дэмжнэ л гэж амлаж байна. За. За баярлалаа. Ингээс би өөнийхөө гой нөгөө нэгэн сонгосон хүсэл мөрөөдөл сонгосон энэ нөгөө зүйлийг нь хүндлээд ингээд тэрийг нь ойлгоод анхнаасаа нийлнэ гэдэг чинь айгүй амар тий. Тэгэхгүй нөгөө нийлснийхаа дараа нөгөө тус тустай ингээд амьдралтай байсан хүмүүс чинь тус тустай мөрөөдөлтэй жаа нийлэмгүүтэй би өөнийхөө сонирхол хүслийг ингээд буруутгаад Наачмаа манай гэр бүлд ингээд зөхгүй байна. Чи одоо гэр бүлтэй олцсон. Одоо чи надад анхаарлаа тавь. Наа чи тийм байна гэж баг. Юу юм айгүйх анзаарах дэртэй ингээд асууд ярьсан. Тэгээ ууса бит хоёрын уучрал бол ууса тохиолдол биш. Ууса цаанаас төлөвлөгдсөн бит хоёрын ууса цаанаас та хоёр ингээд хос болоод хамт амьдраа гэдэг. Яхан гэрлгийг төвөө гэж тэгсэн юм шиг байгаа гэх юм. Тэгээд тийм болохоор ямар ч саа хамттай тэр бүхний хийхэд нэг аюул тос олно хамт хажид нь байна гэдэг амлаж байна тангаргалж байна. За. За билгийг. Миний хувьд болохоор намдаа бүр ингээд хязгааргүй хайртай энэ хайр минь
За за тэгж хэлэх юм цаашаа. Би одоо ингэж насан туршдаа чамаа халамжлаад, хайрлаад, үргэлж хамт байх болно аа хүн хөтлөе гэдэг ингээд амлаж байна. За баярлалаа. За туршдаа өмж байх байх л амлаж байна. Тэрчэл одоо хамгийн том шүү дээ тий. Ийм хоёр ихтгэл төрүүлдэг байхгүй юм аа нөхөр. Би л ингээд өгүүлдэс бүх юм нь ингээд яг ил тод байдаг. Тэгээ тийм хурм зам байхгүй байдаг юм айгүй байлдаг. Тийм болохоор би ч гэсэн яг харийнхаа одоо энэ амьдны хариуд ч гэсэн бас яг тий амьдралынхаа одоо аз жаргалтай эсвэл арай нэг нухчаатай хүн хэцүү бүх цаг үед нь тий хэрвээ миний ингээд чадал боломж хүрдэг бол би ингээд одоо бүх үед нь хан хэрэм шиг нь тий зарим үед нь ингээд ус мөрөн шиг тийм ухааныг зориулаад харийнхаа бүхэл зүйл нь одоо байна. Тэгээд чандаа бас сайхан хүү төрүүлж өгнө гэж амлмаар байна. Манай нөхөр чи хүү бас яриад байдаг баа. Хайртай өөрөө хүү төрүүлж өгнө. Намаг бол манай нөхөр аль хайрлаад байдаг л да. Одоо миний харин ойрхон төрсөн. Одоо бол ингээд дахиад хаглаагаа төрөх боломжгүй гэж. Гэхдээ эмхтэй хүн өөр ингээд хүсээд хичээгээд их хүн ингээд өөр интээ зүүн сайн мэдрэмжээр бүгдийг нь дайчлах юм болоод болдог. Сүүлийн ихрүүдийг манд боломжгүй гэсэн гэхдээ болгосон төрсөн ерөөс харуул үнхийг хөөрхөн хоёр охин төрсөн. Тэгэхээр одоо ч гэсэн бид нэр бас 5 жилийн дотор нөгөө тааштай хэлсэн тий амлалтууд ажлуудаа хийж гүйцэтгэсний дараа бас яхан хүүтэй олноо. Тэгээд хүү манд голомтой сахиж авч үлдэн. Тэгэхээр би хайрынхаа бас одоо үлдэх голомтыг бас эзэнтэй байлгахыг хүсэж байгаа. Тэгэхээр тэрнэр миний хайр санаа зовдгоо хайр нь хичээж байгаа. Гэтэ айгаа гоё юм байна. Ер нь бол би үед амлалт өгнөд чинь тий. Я бодё. Бэбин чама дамгүй яваалын шиг авчих. Аа. Айтаг угаад шиг амлаа. За за чи их хэлчих амлалтаа. За тийм. Тэст нэрэ ямар эвгүй бэ? Чот яг хөрмөө хийж байгаа юм шиг нэг тийм. Үстэй амар дордлох гот байна. За бэбэ амлалтаа эхэлчих. За. Одоо бүтээр хамтдаа байгаад 8 жил болоо. Тэгээд хамт амьдраад 6 жил өр хүүхдтэй болоод 3 жил болсон. Гэхдээ бүтээр нэг зүйлийг алхсан байгаа. Та хоёроосаа энэ жил хийдэг зүйлийг. Тэгээд тэрийг өгн бол энэ жилийн 11 сард гэж төлөвлөж ирсэн. Тэгээд цаг хугацааны хувьд бусад зүйлийн хувьд нэг наашаа цаашаа болох юмнууд гараад ятсан байгаа. Тэгээд төлөвлөгөөний дээр тэрийг бол нэлээсээ ярилцсан байгаа л да ямархуу байдлаар хийх үү ингэн тэгэн тэгээд цөөхөн хүн ингэн ингээл би бол тийм нэг маркетер хүн болохоор мэдлэн байгаа юу тийм уламжлалт юм эсвэл яг ингээд нэг дүрмийн дагуу бас яг тэрийг хүсдгүүд хурмыг бол тэгээд аюу симпл гэхдээ хизээч мартагчгүй гайхамшигтай хурмыг хийж өгөх хилцхий гэх юм уу? Хийнээр хурмаа. Хилцж гинэ хоёр. Хурмаа. Хамтдаа хийж байгаа шүү дээ. Хамтдаа тэрийг үнэхээр мартагчгүй гайхамшигтай тэр тусламжийг бүтээх болно гэдгийг амлаж байна. За. За ямар гоё юм бэ. Надаас айгүй гоё санагдаж байна. Тэгээд би ингэж юу гэдэг эмхтэй хүн чинь нөгөө бүр багасаа хөрм гэл ингээд төсөөлцөн ч юм уу баг ирээдүйд цоохондоо төсөөлцөн ч юм уу те ийм байдаг. Гэхдээ миний хувьд бол ерөөсөө тийм төсөөл байгаагүй. Тэг би бүр яг ямар хүнтэй сухаач мэдгүй байсан. Ер нь ирээдүйд төрм баг дааш нь ер нь бол амьдралаа төсөөлж байгаагүй. Тэгээд энэ ирээдүйн төсөөллийг минь би болгож өгч байгаа. Тэгээд бэбэдээ тэг ахиндаа тэгээд яг энэ юу гэдэг мэдэрч байгаа энэ агшин болгоом бол би түрнээс аж хэлж байгаа. Тэг хүн амьдралдаа яг ийм жижигэн зүйл дээр хүн талархаж амьдрах хамгийн гоё хамгийн утга учиртай юм шиг байдаг. Тэгээд би амлалтаараа юу хэлмээр байна вэ гэхээр бэбин чамаага насан туршдаа хувирахгүй сэтгэлээр чинхүү хайраар зүрхнийхээ өглөөргаар зүрхнийхээ цохилт бүрээр амьсгал бүрээр туршдаа хайрлнаа. Яа, баярлалаа. Үнэхээр хүмүүс ингээд хамгийн их
тайван тухтай байлгадаг юм. Эхнэр нь өөрийг ойлгох юм шиг санагддаг. Одоо чинь гараа явлаа гэхэд би яаж хатаг юм гэж байгаа, юу хийх гэж байгаа юм гэж болохоор уурлаад гарахт нь гэсэн дээ тий. Өөрөө хэрэг байгаагүй ингээл айтайхан гаргаад эргэт нь гэсэндээ айтайхан хүлээж аваад хийдэг. Баггүй юу юм л. Хаа юм одоо яг байгаа шиг хастад гэсэндээ ер нь тань тууштай ойлгож хүн гэж одоо юу гэсэн юм. Ямар гоё юм. За баярлалаа. Асан дурстай өгөөд. Тэгээд очие гэсэн газар нь үргэлж өгөөд авч явах газараа дагуулж яваад ерөөсөй хаяхгүй салахгүй байн хамт явж гинэ л. За баярлалаа. Баярлалаа. Үзэж байгаа усуудын нүдэн дээр, битэрийн нүдэн дээр марлаад юу гэж амлах уу? Тэр амлалт бол насан туршдаа би хийж чаднаа, энэ амлалтандаа би хүрч чаднаа гэж бодсон тэр амлалтыг өгсдөө заавал том байх албагүй тий? А марлаа тэмүүлчинд эргээгээд юу хэлж амлах чадах вэ? Удахгүй гэлтэй сүүши хийж өгнө. Гүйж сүүши, би сүүши нэг тултаахтай. Тэгээ хараад ахаар би тэр бас нэгт гэж ингэж одоо юу гэдэг их ярилцдаг ч гэсэн бас энэ талаараа ингэ сэтгэл хаалцдаг юм уу те. Тэгээ жоохон тэгээ сэтгэл хаалцхаар амир чичрээл ингэ сэтгэл хөдлөхөд аа. Яг яаж хэлгээ мэдэхгүй байна. Амлалтын хувьд бол тэгээ аль болох үргэлж чамайг дэмжээл чиний хажууд. Тэгээд чиний хажууд хавцтай байна гэх юм яа. Шинэ бие ямар ч байсан аз жаргалтай байхын төлөө л яг ергөөдөө насан их сүртлээ ол явж чадна. Мэдээж энэ амьдралыг би сонгоод энэ хүнийг сонгоод тэгээд амьдарч байгаа учраас мэдээж ханигаа одоо хамгийн аз жаргалтай эмэгтэй байхын төлөө мэдээж аз жаргалтай байхад одоо юу шаардлагатай вэ? Тэр бүгдийг мэдээж бүтээхин төлөө бол мэдээж зүтгэн мэдээж болоорсон зүтгэж байгаа. Тэгээд амьдралыг явуулсан залууны хувьд бол нилээн сайн бас өөрийнхөө зүтгэж байгаа гэж би ойлгодог. Тэгээд би бол юм гоё уусан болдог бол олон хөлтэй болохыг хүсдэг. Тэгээд тэгээ гоё олон хөлтэй гоё тий хөшөөл ингээд гоё юм болсон бодоо хүмүүсд нь олон тий. Тэгээд гоё гэж бодсдаг. Тэгээд гоё олон сайхан хөлтэй гоё хүмүүстэйгээ насаа их сүртлээ байгаа хүмүүстэй сайхан амьдрах тэр бүх зүйлүүдтэй мэдээж өөрийнхөө чадлаар зүтгэнэ гэж л одоо хайртай амлаа да. За баярлалаа. Манай том хөлт чи одоо 7 дугаар анги гэхгүй юу? Аавынхаа өвчнийг одомж чаавал бас хоёр нүд нь хараг болсон. Эвтэр амьдрал маань эхнээс айгүй нөгөө хэцүү амьдралыг туулаад эхэлсэн. Хэцүү болгон маань одоо л ард үлдсэн. Анхнаасаа айгүй хэцүү бартаатай айгүй тийм хэцүү амьдралыг үлдчихсэн болохоор одооний ингээд жижиг сажиг муудалцах энэ амьдралын төлөө ингээд энэ бол эвтэр нэг тийм хэцүү биш. Одоо тэгэл болж байгаа гой алсан бүгдтэй өнөр өсөн сайхан гэр бүл болоод я хөл зоригтой ч нөө зүйл туулчаад тэгээд жижигхэн юм шалтгарах хэрэг байхгүй. Аа тэгээд би нөхртөө ингэж хэлдэг байхгүй. Аа чийл янз бүр болоод чиний сэтгэл хөдлөхгүй бол би чамаас хизээч талахгүй. Намайг ингэж хэлдэг. Тэгээд ер нь бол сайн сарнаал хоёр тишээ гүүгээ байх тийм зав байхгүй. Бүгдөө манд мун болж юм. Том хүмүүс маа бүр ингэ одоохон ингэ гаргалх юм. Чиний сургууль авах насны баг төгчдөө бүтэрт айгүй их ур хүмүүсээ байгуул хийх юм их байгаа. Ядаж үзэж туулах, аялах, зугаалах гэж зөндөө юм байна. Тэгээд салтын айлхи гэр бүлийн хөрөөлгийг явуучих цаапаар ерөөсөй байхгүй. Би бас хэлдэг ерөөсөй чамаас чийл янз бүр алдсан бол би бол чамаас салах бай. Тэгээд мөн ахара манай нөхөрт бас айгүй юм уу гэдэг дуртай байсан шиг байна. За би ямар ч лээсээ нөхөртөө бүх зүрх сэтгэлээрээ хайртай. Би бол нөхрийг одоо насан туршдаа хайрлаж тий
одоо өвдөж өвдөх одоо муу ярилж байгаа. Гэтэ ер нь хөшигдсэн та бид халамжаа эзээч бууруулахгүй байнгын одоо халамжилж хайрлаж одоо 50-аар 70-наас хүрсэн ч гэсэн яг хажууд нь үрэг ин хэвээрэл ингээд чамаа хайрласан сэтгэлээр хайрлаа тий. Ингээд байна гэж хэлж байна. Ямар гоё юм бэ. За. Тэгээд мөн дахиад 3 үг төрүүлж өгнө гэж амлаж байна. Ямар гоё мундаг юм бэ. Ай ай ай. Нийт 5 үг төрүүлж өгнө тий. За. Юу надантай ээж болох юм биш үү? Ямар ч зөв надантай болох юм байна. Эс 5 өгтэй бол өрөөлттэй. Аа. Энэ тийм. Миний хувьд ч гэсэн бол одоо ингээд юу ч тохиолдсон, юу ч болж исэн зөвхөн одоо чиний талд ингээд үргэлж чиний тал зогсч те. Ингээд үргэлж хамттай хизээч одоо ингээд хөөрөхгүй бүх хайраа ингээд зориулна гэдэг амлаж байна. Насан турштай хажууд ч нэг амлаж байна. Тэгээд мөр хөвгүүдийнхээ сайн аав болж сайн хань байж чадна гэж хэлээ. За ямар мундаг юм бэ? Бид хоёрын амлалт гэж яасан чи манай хүн ерөөсөө амлалт өгөх дурггүй байхгүй юу? Тэгээ би тэгт нь анх дөнгөж үргэждэг ахт бол амар уур үрдэг байсан. Яагаад амлалт чадахгүй гэж чи ингээд хайртай бэ чадах юм бол амлаач гэж сүгэд яг юуны амлалт хүсдэг байсанаа санахгүй байна. Гэтэ айгүй айгүй их амлалт яг хүсээд идэг байсан юм аа. Юуны амлалтаа одоо санахгүй байна. Тэгээ надаа амар их байнгын тайлбарлал нөгөө тийгөө амлах дурггүй гэж. Яагаад гөлний юуч болохыг юуч мэдэхгүй те амлалтандаа хүрэхгүй. Тэгэл чи амлалтандаа хүрэхгүй байх гэсэн үг юм уу гэж би тэр үед амар мангар юм бодоод тэгэддэг байсан. Одоо тэгтээ бодохоор амар үний юм бэл яг одоо ингээд 10 гаруй жил болсон. Юу н амьдрал юу л бол юу л тохиолд нь штэ тий. Үхэл хагцал гэж юу л бол юу л тохиолж байна. Тэгэхээр жижигхэн жүнгэлт. Одоо зүгээр л ингээд дүүдээ би чихэр марга агаан ахын маргааш дүүдээ очихдоо чихэр авч очно гэж хэлжэл нөгөө амар муухай пессимист ч гэсэн тий. Юу н ингээд юм ямар нэг юм болоо хэтэр хүм маргааш 10 чихэр аваад очиж чадахгүй л байгаа хгүй дүүдээ жишээлбэл. Тэгэхээр нөгөө дүү нь болохоор чихрээ үлээгээд агаага үлээгээ бэж юм. Тэгээд ах нь ямар нэг юм тэг ин талаасаа бодоход ч тэр ер нь ингээд амлалт гэдэг чинь бас амар хэлэхэд бас хэцүү юм юм байлээ. За амлах юм уу амлах? Амлахгүй гэдэг. Тэгээд амлахгүй шин дүү. Тэг би амар өөр хүн надаар яаж байгаа манай хүн ингэдэг юм бодоо одоо тийм чин би ч одоо божиж байна. Гэдэг тал руугаа л явчихлаа. Би барыг сурцсан тэгээд энээс сураад энэ төр хүн юм болоо. Тэ би энд яг сонсоод байгаа даа байхгүй. За энэ юу гэж амлах юм аа гэдэг нөгөө хэн тогтоож авахгүй. Тэгээ харин би хэлгээд нь шүү дээ. Тэгэхээр амар юм, амар том юм юм. Одоо ингээд хичнээн хүү одоо ингээд дахиад нэг хүүтэй олохыг хүсэж байгаа ч гэсэндээ ингээд амар хүү гаргаж өгнөө энээрэгэд амар амлах чадахгүй байхгүй юу? Мэдээж хүсэж байгаа, хоёулаа хүсэж байгаа мэдээж гаргахыг хүсэж байна. Тэгтэл хүн юу яг юу болохыг мэдэхгүй шүү дээ. Ингээд амар ирээдүйн юм уу миг. Тэгээ би бас тэрийг төгөөг хэлснээсээ шүр амар их бодоод одоо ер нь тэрийг бол ойлгоцсон, ухаарцсан байна. Тэр үгний амар чухлыг. Нин амлахгүй. Гэхдээ үгүй хүссэн үед нь цоомс ихсэрч өгнө. Тэрийг бол амлах чадна. За. За. За баярлалаа. Цоом яг итмээр байгаа үед нь за нэг цоом ийх үг яг тийг яа гэж цоом гин бол ихсэрч өгнө. За нилээ сонслоо. Би бол бас нэг том юм амлаа да одоо. За. Цоом уугаас бол одоо харин ямар ч байсан манай хүн чи яг одоогийн одоогоороо бол улсаас авсан гавья шиг л байхгүй. Яа гэж яаж хөөцөлж байгаа одоо авч өгнө. Төрийн одоо. Тийм. Тэрэнд бол би ер нь сайн хөөцөлдөнө. Хувь нэмрээ их оруулна. Тийм, тэрийг би амлаж гин. Яг энэ бол найдвартай. Хөөцөлж байгаа төрийн одоо авч. Би яг ямар бол ингэ мэдчихлээ. За. Тэрийг л амлая да. Харин ч амба 20 жилийн дараа ихтэнгэрийн ам таа. Ихтэнгэрийн ам. Би ал айгүй биелэх угаасаа биелэх юм амлаж байна. Одон авч нуган үрж. За тэгээд ер нь бол бас нэг амлаж байгаа амлалтаа бодлоо хэлэх болохгүй байх шүү. Энд бас юу асуутай юм. Миний хандлагаас тодорхой. За ямар шийдсэн би одоо 3 охитой болсон юм чи. Эрэгтэй хүн мэдээж бас нэг хүү ингээл хүсээд л байдсан шүү. Тэгээд яаж ижаад нэг төлөвлөгөө мөлөвлөгөө. Тэгээд
нэг хүүтэй болох хүүтэй болох төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд одон авнаа л гэж амлая да. За ямар. Би бол жоохон хумаач ба. Мэдээж одоо ингээд годмаар ингээд нэг настай өвөө эмээнэрийн хөтөлцөө авах шиг хайр гарч ирсэн юм. Ам хөөрхөн байдаг те. Тэгээд ястаа нэг өвөө эмээ болон болтлоо. Гараас нь тавихгүйгээр тэгэл амьдрлыг одоо туулнаа л гэж хэнтэй амлая. Энэ бол бас бас их тийм нандаа амлалт болоо гэж бод дотроо чи. За баярлалаа. Энэ ч бол үнэн ч байна яа нэг цаана амлалт байгаа тийм. Одоо очилтай амьдрах хугацаанд дэлгөөнөө би тийм. Одоо яг одоо хийж чаднаа энэ амлалтанд хүрч чаднаа гэсэн тэр амлалтыг өгөх хэрэгтэй. Очроо бас тийм. Дэлгөөнд бас тэр амлалтыг өгөх хэрэгтэй. Яг амлалт болох гэж бас гэрч болоо шууд хүүн гараад ирсэн шүү дээ. За. Хүү яаж ч шалгаа өгөө. Хүү яаж ч шинж хэлээ. Ямар хөөрхи юм. Амлалт. Бамбастаа гава би. Бамбастаа. Хин гэдэг юм бэ? Таны хүү. Танилцъя. Чамаа юм. Ивэлтэн. Ивэлтэн. Оо ямар хөөрхи зэрэг. Энэ хот байгаа юм аа. Насан турштай хамтаа яаж амлах вэ? Ачраг явд те. За. Дөлгөөний хөвд юу гэж аа? Мамал нэмж гарна. Одоо энэ амлалт бол ингээ онлайнд бол ингээ үрд хадгалагдсан. Зарим асуулт бүр энэ амлалтынхаа эсхийг татчих аваад утсан дээрээ хадгална гэсэн шүү дээ. Тэг ер нь тэгчмээр л юм байна. Тийм байна. Тэгэхгүй салгаад авах салахгүй. Тэгэхгүй. Энэ чи яасан бэ? Ингээд хэлээд дээ. Тэгэхээр манай их нэр ихэлж амлнаа. За. Би одоо чадах зүйл гэх юм бол одоо ям андал одоо би тоо одоо залуу байна тий цаашид тохиолдох ямар ч асуудал гарсан яг бат ингээд асуудалтай танк нь явах болно л гэж амлаа. За баярлалаа. Яаж сайхан амьдэрсэн яаж ч амьдэрсэн тэгэл асуудалтай танк л байна л тэгжэл амлаа. Тэг. Аа, өөсөө чи ингэ билүүлээ лээ. Билцаа, билүүлээд байдаг амлалт өгөөд. Яа, үргэл цааштай яг энэ дээр байна л. Тэг. За, миний чамд өгөх амлалт гэвээс. Аа. Нэгт бол асаалттай танк бах те. Хоёрт те би ихтэй энэ бодол, миний энэ бодол ер нь бол нэлээд буруу бодол шүү. Гэтэ миний хувьд хэлэхэд би бол эхнэрээ бол хизээч хийнийч доор оруулахгүй. Амьдрын хийнийч доор оруулах амьдрын тэ хайраарч тэр эд хөрөнгөөрч тэр ад жаргалаарч тэр бүх юмар бол хэд хинэж тоор оруулахгүй. Тэгэ гэхдээ бол манай эхнэрээс бас илүү хүмүүс дүндөө байгаа шүү дээ. Хинэж тоор оруулахгүй, хинээс ч дутаахгүй. Тэгэ чад бүхнээ чиний төлөө нөгөө лаа хэрвээ би лаа бол тэ. Тэр лаа дуустлаа чиний төлөө аснаа. Ваа. Угаас асстаа ба. За асъя. За баярлалаа. За баярлалаа. Ямар гоё юм бэ. Би бол байнга чамаа нэлж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг байнга нэлж байгаа гэдэг чинь өөрөө гоё юм аа гэсэн үг. Тэгэхээр хамгийн гол нь бас хаяадаач гэх юм уу? Эрэгтэй хүний бас нэг болчингүй юмар нэг зүгээр хараал одоо хилтгүүч гэсэн. Зүгээр нэг юм болохгүй үг тийм нэг юм цаад эрэгтэй хүний гомдчих тэр юм гэхдээ ойлгож чадахгүй. Тэгээд одоо болчингүй зүгээр амдаас нь бол гомдоочсэн л одоо зөндөө тэгээд тийм болохоор тэр болгоно нэг уучлаарай. Тэгээд харин нэг хүч төр мэдэрсэн юм тийм нэг хүч төр арай би ясч байгаа юм шиг. Арай бодож байгаа та. Арай хөглч нойр бүрхгүй гэсэн шиг. Одоо би ингэж тийм нэг тийм. Тэгэхээр яг яс тэрийг тул мэдэрсэн л юм. Тэр чинь миний бас тэр өглөхгүй ачаал тийм. Тэгээд тэгсэн. Тэгээд хизээ мөхөд одоо тэгэл чамаар байна. Би бол чамаар илдэг шүү дээ. Тутаас ланд оролдохтой юм аа. Яа гэдэг вэ? Тэр миний тэгээг өгч байгаа гэж жаргал мөн үгүй шүү дээ. Айл болох л чамтай хавартуудаа тэгээ дандаа чиний зэрэг байж таамаг наа.
Аа талархлаа хэлье. Тийм. Өөртөө хүсэнд яг юунд баярлж авдаг вэ? Чин сэтгэлээс. За мэдээж хүүхдийн төрүүлээд өгсөнд бол мэдээж баярлах байна тийм. Тийм. Би өгслээд болохоор чамд болохоор юу хамгийн гоё болсон хүмүүжлэхгүй хүмүүжлэлт чинь айлч удаг. Ерөөсөө тийм. Өхтөө хүний одоо муу чанар даа шүү. Чинь нэг чигтэр муулал нэг охтуудыг муулдаг шүү дээ. Тийм охтуудтай ерөөсөө нийлж явдаг уу? Тэр охтуудын үгийг ч сонсдог уу? Тийм найз ч байдаг уу? Тэр наймаг гоё тэгээд дандаа л миний төлөө яг намайг гоё харагдах гоё хүсэлх. Тэр болгоод бас болох гэж байна шүү. Тэгээд намайг дандаа амтны дээр байлж бийх гол гэдэг. Дандаа амтны дээр хуцсны дээр тэгээд өгөх юм бэ. Бүхэл гоё үгээр тэгээд сэнглээд на тандаа энэ тийм гой зангаа харж удах гой готлолтой л тэгэл гой готл харж бол тэгэд өгөх. За энэ аа гой юм байна гэж хэрэг аваад өгч болохоор би тэрийг дотроо бодаад хачих бол тэр чинь аим үнтэй авчихна. Тэр бол ер нь тэгээ бүх юм талтаж удаг аахсан надаа за чиний яадаг юм баггүй би бол тэгээ сонголтоо яг л чиний араас гуугаар тэгэл араас уусан тийм болохоор жаахан болохгүй бүтгүй юм надад л байгаа. Жишээ бол 100% шүү. Тэгээд 100% чамд талчихаж чаддаг шүү. Нэх одоо юу гэдэг айхтар хүн ам гардгүй юм гэсэн. Гэхдээ яг ба мэдээж нэвтрүүлгийн журам дагуу бол гэтэр хоёул айлын баг байхгүй. Тэгээд хоёул айлын баг хүмүүс чинь бас ингээ уучжаараа бас айгүй амар. Нэг үг юм өмнө жоохон дүстэй ингээл идчих уух юм дүстэй. Хоёрынх юм баг жоохон дүстэй. А том нэг бол айлын баг хоёр бол нэг нь одоо би чи хавтар байсан чи ядвэ сте ингээ ирхийн ирх мэрх гэдэг ингээд юу байд юм шаа. На тэгэхээр яг уу мэдээж айлын охиныг би одоо аваад суугаад дайлт толгоолоод ингээд хоёр хүүгийн аа болоод хоёр хүүгийн ээж болоод ингээд амьдрал маань ингээд сайн өрнөжлээд явж байна. Тэгээд хосын жор үзэж байгаа бүх залуучууд да. Одоо бүгдээр нь одоо зэ гих азэ да. Маш хайртай шүү. Насан туршдаа чамаа хайрлаж байгаа. Амлаа. За. Заавэ. Тоо би юу амлахгүй. Би бол мэдээж өөр хайр гэдэг хүчл өөр хамгийн гоё их та. Тэрээс шин өөр олон юм амлаад явах юм тийм мэдээж хоёр хүүхдээ чамаагаа гэр бүлээ хамгийн гоёор дээдлэн хайрлах гэж чамдаа амлаа та. Тэр л одоо хамгийн гоё. Осын бүлгэр урж байгаа чи тэр ял амжилт байна. За баярлалаа. Заавал том амлалт байх албагүй. Хин өөрийнхөө л бодож байгаа насан туршдаа би одоо тий энэ амлалтанд хүрч чадна л гэсэн тэр амлалтыг өгөөч ээ гэж хүсэх байна. Аа миний амлалт бол насан туршдаа би эхнэрийгээ би одоо орхиж чадахгүй гэх юм уу тий би эхнэрээсээ би хагацж чадахгүй. Би хагацахгүй гэх юм уу тий хэзээ ч холдохгүй өөрөөс нь өөрийг нь архиж явахгүй гэсэн үг. Тэгээд энэ зүйлийг би өөртөө би бас маш их одоо хавчлагтайгаар хэлсэн. Тэгээд эхнэртэй ч гэсэн амлсан. Тэгээд би бол энэ бол миний одоо үн сэмэх юм уу тий. Одоо гэр бүлийнхээ амьдралд мөн чухал байлгахын хүсдэг зүйл. А нөгөө талаасаа гэвэл үнэхээр яг тий эхнэрийнхээ би одоо тий та бас одоо эх хүний хувьд ч гэсэн энэ нөхрийн хувьд эхнэрийнхээ би нэг гой сайхан тий гойж тэгээд үргэлж нэг юм одоо өөртөө нэг жоохон юм ингээд сэтгэл хангалуун биш байдлыг нь байн засаж явна гэж би бас хэлмээр байна амалмаар байна тий жоохон ч гэсэн сэтгэл дундуур зүйл гарддаг байх л та одоо жишээлбэл эмэгтэй хүний сэтгэл дундуур байдаг олон шалтгаан бас байдаг байх янз янзын зүйлээс ингээл зөвхөн гэр бүлийнхээ үнээс биш ч гэсэн тий хөө хүнийхээ үднээс янз янзын зүйл байдаг байх. Гэхдээ би яг тэр болгоныг нь нөлөөхтэй одоо хэрвээ дутуу зүйл гарч байгаа бол тэрийг нь аль болох бас ингээд дүүргээд туслаад дэмжиж явнаа гэж би бас амлалт. За. Та миний хувьд болохоор сайхан хайртай ханьяга тээ одоо бүхэл бүтгэрийг хагацаатал тээ хизээ тэгээд
явах нь үгүй. Би тэгш яаж явах нь бодлоо. Би өөртөө байдлаа үзчихсэн. Тэг, тэр болтол одоо өөрийгө бас те өөрөөс нь илүүгээр хөмшгүй хайраар хайрланаа л гэж амлалмаа байна. Яг нөгөө хайр те миний хувьд болохоор яг хайр гэдэг зүйл чинь өөрөө нөгөө асар их нөгөө утга учиртай. Үнсэнтэй. Хайр дотор маш олон зүйл байгаа шүү дээ, тийм. Яагаад хайр дотор чинь төвчээд байгаа, тийм. Тэгэхээр би яг тэ ямар зарцсан гаргаж ирсэн, яаж ирсэн гэж хамаагүй төвчнэ гэж амлаж байна. Би чамайг хайрланаа гэж амлаж байна, тийм. Тэгээ бусад одоо ирээдүйд болох тэр юу ч болохыг тэг бид нар мэдэхгүй шүү дээ, тийм. Яг тэр жаргалтай үе, зовлонтой бүх зүйл чинь хажууд нь байна гэж амлаж байна. За баярлалаа. Эхлээд нөгөө талархаж явдаг зүйлүүд юу бахархаж явдаг зүйлүүдэд хэлээд би чиний тэрүүгээр бахархдаг шүү гэдэг. Тэгээд дараа нь талархаж яв. Дараа нь талархаж явдаг зүйлээ заавал хэлээч. Талархаж байгаа юм уу зөнгөө гарах тий. Нэг аль би ясаа хэлвэл ямар уу? Ястай, ястай бид үзег юм бэ тий. Юу болж шээ бас. Би энэ рүүгээ хараалаа. Тий. Талархдаг зүйлээсээ эхлэх юм шүү тий. А биш. Бахархдаг зүйлээ хэлээ. Өөртөө л мэдээ. Өөртөө ихнэр тий. Яг ихнийхээ юугаар тий. Ихнийхээ юугаар бахарх тий. Миний нүгө яриач. Гото зүгээр бахарх нь гэх юм бол эсвэл өөр л морж ирээд байна л да. Яа, энэ санаа зовоод байна. Би камераар пост хийчихсэн гэж бодсон. Мак юу багтгийч. Зүгээр ингэчихсэн юм. Их сайн төрөс юм гэж байна. Тэгээ бахархсан зөвлөх юм бол нэг хамгийн ихнийх нь юм байх юм. Төрөө бас ингэж байна өөрөө хэлчихсэн шүү дээ. Юу хэрэг байна кино манаг бас сайн үзэж байгаа. Тухайн үед нөгөө би бас гадаад байсан зурглал учраас Монгол кино төдийлөн бас таарч үзэж байгаагүй. Тэгээд ер нь бол мэдхээс биш яг тэр киног нь үзээд энэ хүнийг ингээд юу гэдгийг харж байгаа гэсэн шүү дээ. Яагаад өөрөө хараад байна? Ямар хэцүү юм бэ? Яг хайчсан үйл нэг хаа ин тэр орхлоо шүү. Нэг үт чи бүр бас цахаа явцсан. Чад өөр юм яриад байна. Тэгээд кино үзчихэд хамгийн анхны тэр нөгөө нэг дөнгөж танилцаад үзчихсэн кино тухай дөнгөж гарчад удаагүйсэн нэр хүн болгож өгөөч гэдэг кино. Тэр киног анх үзчихсэн, яг цинглийн тавгсан бүхэн киног анхны удаа үзчихсэн баг. Тэгээ яг тэр мөчөд бол би яг энэ цинглийгэ жүжигчин гэсэн утгаар нь энэ хүний авьяас билийг одоо үнэхээр багтаж, үнэхээр шүтэж байсан. Урд нь яагдвал яг үнэхээр тийм чадлтай авьяастай тийм жүжигчин гэдгийг мэдхгүй, а жүжигчин гэдэг хүнийг нь мэдхээс биш яг тэр авьяас чадрыг нь яг тийм өөр толтол мэдэрч чадж байгаагүй. Тэр кино үзээд амар хөүлжсэн би бүр. Амар хөүлээ тийм. Тэгээ бүр ингээд төгслэх гэсэн мэт мар амар хөүлээ. Тэгээд яг цингэл юу гэх юм бас нөгөө нэг цингэлтэй илүү татнасах, цинглийг илүү ойлгох, мэдрэхийг хүсэх юм уу? Бас тэр сэтэл болоод тэр аюу өгөгдлийг тэр киног үзснээр бас айгүй нөлөөсөн гэж би дотор боддог. Тэгээд яг тэр киног үзснээс хойш цинглийг бол яалтчихгүй. Энэ хүн мэрэгжлийн одоо юу гэх юм нөгөө нэг дуу хоолой, хичээл имийг сонсож байгаагүй. Сургуулаас нь. Гэхдээ яг ийм хэмжээнд ингэж одоо тоглож чиглэж тэ гэт кино бол маш олон хүмүүсийн хайр үзэгдлийг хүлээсэн тийм мундаг кино басан. Тэгээд ялгаагүй яг миний яг үзсэн яг тэр цаг мөчөд үлээ яг зүгээр үнхээр цэнгэлээр багхах гэсэн цэнгэлийг шүтсэн гэх юм уу да. Тэгээд тэрнээс хойш хиний ч өмнө бас аван бардан басчихсан. Яг би өөрөө бас шүүмжлэх ч юм байхгүй юм. Кино минь янз бүрийн өдр алдаа их хардаг, шүүмжлэлтэй таалагдахгүй юм байна гэдэг юм хэлдэг. А яг тэр киног бол мэдээж үзчихсэн сүнж болохоос яагаад гэвэл бид хоёр танилцаад үз удаагүй байсан. Зүгээр л найзууд байсан юм чинь. Тэгэхээр тэр тал дээр бол яг яатчгүй миний сэтгэл 100% гөрөө би өөрөө бүр амар хөвөлөөл бүр ингээл бүр аягүй сонирн болж ирсэн юм аа. Тэр цаг мөчөөс хойш сэнглийгээ би маш их хүндэлдэг болсон. Маш хүндэлдэг давхар орж ирсэн байхгүй юу. Тэгээд тэр утгаараа би
яг тэр авиас бэлэг яг энэ жүжиглэх авиас энэ урлагийн энэ ямиг нь би бол маш их бахархдаг. Тэгээ хиний ч юм би бахархалтайгаар хэлж чаддаг. Тэгэхээр харилцаагаа ингээ эрүүл авч явахын тулд бас юуг бас бодвол зүгээр вэ гэдэг тал дээр тооёрын зүгээс өгөх зөвлөгөө тийм. Тэгээ бас нөгөө бид нар бас нөгөө анх дөнгөж үерхэд анх дөнгөж гэр бүл болж байгаа осууд бас нэлээд чиглэж бас бид нар ярилаа. А бас манай энэ осын жорын маань бас ганц би бас хань ижлээ хайж аваа тийм. Хүмүүс бас сонгоё их үздэг юм байлээ. Тэгээ тэр усууд маань ч гэсэн би ер нь осын жорыг үздэг ч гэдэм үү эсвэл осын жороос ирээдүйн ханаа би ер нь сонгох юмнуудаа ер нь бол ойлгож авлаа гэсэн усууд аяг захаа бичдэг л дээ. Тэгэхээр тоор маань бас энэ тал дээр би биний хань ичтэй сонгох ямар одоо заавал тэр нөгөө мөрөөдлийнхөө тэр нөгөө нэг бодож явдаг тэр үнээ сонгох нь зөв юм уу? Ер нь амьдралын ханыг сонгохдоо бид нар яг юуг бодож юуг харж юун дээр толгуурлаж сонгох хэвээр энэ тал дээр тоор бас нэг өөртөөх нь боддог бодлоо нэг бас хэлээч ээ гэж хүсэж байна. Нэг ийм зүйлийг л бас хэлмээр байна л да. Сүүлийн үед Монголд бол ер нь гэр бүл болохдаа маш хурим хийдэг болж. Аа хурмын ортон бол бүр ингээл гахтал хурмтай болсон. Хурмаараа уралдаж байна. Тэгээ миний хувьд болохоор би бас санаандгүй явж байгаад нэг хурим гөтлөөд. Тэгээ дараа нь эргэн харсан чинь нэлээд олон хурим гөтөлчихжээ. Тэгээд нэг талаараа бас миний нэг бизнес шиг болоод. Одоо ингээл 100 болгоно яа. Хурмын бол удирдлагууд их л 20 мянга дараагаас нь гөтлөөл явтга л да. Тэгээ тэр үед л бас нэг юм бодол их төрдөө. Хурмаараа их уралддаг болж байна. Хурм бол нэг л өдөр болоод байна. Харин хурм дараа амьдрал эхлэн. Хэрэгтэй бол хурмаараа бид уралдах нь аюугүй ухаангүй. Маш их мөнгө зарсан, маш их ухаан зарсан хурм нь л ерөөсөө бүх юм шиг болчихж. Харин хурмын дараа амьдрал эхлэн үтгийг л авах бодох хэрэгтэй. Тэгээд амьдрал эхлэн гэдэгтээ зөөрлүүлээ зэрэгцүүлээ бодохоор хурмын дээр өгдөг амлалт чинь өөрөө үнэндээ бол зөвхөн хурмын амлалт биш юм байгаа шүү дээ. Амьдралын амлалт. Өвчин, зовлон, өхөл хайхцал одоо юу гэдэг нь хүний амьдралд маш их юм тохиолдно. Баян байсан ч, ядуу байсан ч, одоо тэнхээтэй байсан ч, тэнхэлгүй болсон ч, өвчтэй байсан ч, эрүүл байсан ч чамаага үүрд хайрлана гэж амласан бол энэ амлалтаан их бодох ёстой. Энэ шин зүгээр инээж байгаа л өвчтэй амлалт бол биш гэж бас бодлого л доо. Тэгээ дээр нь хайр гэдэг ойлголтыг бид нар бас айгүй өнгөцхөн бодсон юм шиг. Хайр гэдэг ойлголт бол ерөөсөө хоолнд байгаа орцнуудын нэг л хэсэг шүү дээ. Магадгүй ч амт илүү хүчтэй амт нэмдэг учраас давс юм уу пэрцэн гэж болно. Гэтэл цаана нь гурил, мах, төмс, ногоо, чинжүү, луун өөр олон амтууд явж байгаа. Тэгэхээр хайр гэдэг энэ том ойлголтын дотор мэдрэмжийг л ерөөсөө хайрын бүх ойлголт гэж өндөрдөг. А үнэн хэрэгтээ мэдрэмж бас дуустдаг байхгүй. Хайр гэдэг энэ том ойлголтын дотор мэдрэмж нь нэг л өдөр халах болно. Мэдрэхээр байна. Нөгөө хошин шогийн жүжигчд маань хэлжсэн шүү дээ. Юу гэдэг вэ? Чамаг харахгүй бол өвчмэй санагддаг байсан. Одоо харахаар өвчмэй санагдаад байна. Харахгүй бол дисдэггүй тийм өдрүүд ирнэ. Байсан бол харахаар л ингээд уур хөрмөр юм шиг таарахгүй, дохирохгүй, муудалцах уу гэж гэсэн амьдрал ирнэ. Тэгэхээр мэдрэмж алга болсон ч жинхэн хайр гэдэг бол хариуцлага, амлалт, зориулалт энэ олон зүйлүүдгээд олон одоо орцсууд байгаа гэдгийг л залуучууд бодож үзсэн байх зүгээр санагддаг юм. Тэгээд дээр нь бас нэг зүгээр бодож үзмээр санагдж байгаа маань нэг жилийн юм уу, нэг сарын аялал шиг юм амьдрал бол биш шүү дээ. Нэг насны амьдрал. Тэгээд эргээд хүүхдүүд чинь аав шиг, ээж шиг амьдрал зохион ямар мөр арта үлдээх вэ гэж бодох хэрэгтэй болно. Тэгэл яг хөө миний хувьд нөгөө гэр бүлтэй холбоотой айгүй хэмээ гэр бүлийнхээ амьдралаас сурсан учраас гэр бүлийн талаар ингээд бүр ажилмаар санагдт юм л та. Тэгэд мэрэгчлийн хүн бол биш. А гэхдээ яг л амьдрал бүр ингээд сэтгэлээр мэдрээд ингэж болд юм байна, болдгүй юм байна гэдгийг ойлгосон олон зүйлүүд ингээд тэмдэглэлсэн тэрийгэ бүр хичээл болгоод тэгээ зарим хүмүүст ингээд зааж үзсэн багхгүй. Ер нь бол гэр бүл ийм байна. Тэгээд энийг ингээд явж явах үедээ л заагаа явж явахтаа л ойлгосон зүйлүүд маань бол яг итэрл байна. Тэгээд залуучуудыг хөнгөн амьдралыг эхлээд байна. Хормын дээр фокуслаад байна. Хормын маргааш амьдрал эхлэн зочид яваад байгаа нь хоёулхнаа үлдэнэ. За тэгээд хормын маргаашнаас жинхэн өстой кино эхлэх шүү дээ. Тэгээд бас яг кино гэх юм бол бүр бодтой. Жинхэн бодтой зүйлүүд болно. Киноноос бодтой зүйл болно. Нөгөө цагаан морьтой анх хүчнийг орой оройгтой моргу ороод ирнэ. Тэгэл бүсгүй цагаан даашинстай бүсгүй
нүрээс та гачин гоё мейк ап хийсэн мэсгүй ч нүглийн оригинал агасч ирэн. Уухаараа оригинал үгсүүд ярин дотор нь хэн бэс нэг мэд. Тэгэл гинт би энэсээ завчин штэ. Хөө энэ ч одоо яг үүндээ ийм байсан юм уу? Яаж энэ нөхөртөө хорвоо барна гэж бодож хэвтэн. Тэнд л яг шинхэн юмнууд болчих хэлэг байгаа байхгүй. Тэгэл би зүгээр гэж боддгийн. Хормын маргаашийг жаахан ч гэсэн бодож үзээсэ. Хормын дээр ихтэй фокуслаасан. Тэгэл гэрлээ салаад гэрлээ салаад байвал утх нь хаана байгаа вэ? Энэ чинь нэг л амьдрал штэ. Нэг л амьдрал. Үний амьдрал тэ. Тэгээ нэг юм зүйлийг л боддیں۔ Тэгээд амлалт. За. Харин одоо та эхлээд бас яг тийм яг амьдралынхаа газ амьдрах гэж ирсэн энэ хорвоод ирсэн ирээд намайг бас ингэ зөвшөөрөөд төлөвийн зөвшөөрөөд намайг бас нөхрөө болгоод ингэ тийм миний бас хүүхдийг бас ингэ тэгээд энэ том хариуцлагаад энэ том тийм том бас хэцүү зүйл яард ингэ бас хамт ирсэндээ их баярлалаа. Тэ мэ бас миний тэг яг дотор хүнийг тий бусад зөвс биш яг дотор хүнийг нь яг гой над итгээд ингэж ирсэн баярлаа. Тэрнийхээ ирээ харин чанга насан турш та хайрлаж хизээч орхихгүйгээр тий хизээч юуш болсан харин орхихгүйгээр тий беби хаан төлөө чиний төлөө ирээдүйд зөндөө гачрах бас хүүхдүүдийн хаан төлөө тий хоёлаа хоос оонохгүй та гадаа оонохгүй тэгээд аз жаргалтай энийт хөрөөр дүүрэн ямар ч асуудал тулгарсан хамтдаа зүгээр шийддэг тий аюу тийм гой сайн сайхныг үргэлж гоё биеэсээ гэж тий цацруулж яадаг бас тийм гоё гэр бүл бас болно шүү хоёул эндээ хоёлоо тнийг зориг тавиад хайр нэнийхээ төлөө насан туршдаа зүтгэн юу ч хийжсэн хайр нь хоёрынхон төлөө гэдгийг миний хэр мэдж байгаа болохоор тийм ээ за ямар гоё юм бэ за би болохоор зөвхөн бас би хизээч одоо хувирахгүйгээр чамайг хайрлана тэгээд хүүхдийнхаа үргэлж сайн жийлэн ээж байна. Чинийхэн сайн ихнэр байна. Хизээч би одоо гэр орноо муухай байхгүй. Хизээч чандаа ингээд муухай хэлэхгүйгээр үргэлж бас ингээд айлын бас эмгтэй өнг гэдэг утгаараа авч жаргалтай. Тэгээ сайн сайхан байлгүй л үргэлж чиний ард бүр ямар ч үе чамаг ингээд бүр амар хэцүү үед бүр ингээд байсан ч гэсэн би ард чинь ингээд үргэлж чамаг би дэмжих болно. Тэгээ хайртай хайртай шүү. Заавал амлалт нь хэн нэгнийхтэй бусадтай заавал харьцуулагдах ч юм уу тий. Заавал адилхан байхгүй тий. Заавал нэг амар том амлалт бас байхгүй өөрийнхөө яг л энэ хэлсэн амлалтанда хүрч чадна гэсэн бодож байгаа юм аа л хэлэхэд хангалттай баха гэж бодчих. Бид хоёр нөгөө Netflix-аар аягүй телевизэн цуврал үздэг байхгүй. Тэгээд How I Met Your Mother үзчихсэн нөгөө саяхан сүйл үзчихсэн анги санаж нөгөө Marshall би энэ амжилтын 80% нь биелүүлнэ гэж амлаж байна гэдэг шиг тийм нөгөө амлалт бас эвдэгдэг тохиолдол үүсдэг тийм тэгэхээр би бас 80% нь биелүүлнэ гэж амлаж байна гэж байгаа хэлж байна амьдрал дээр тэгээд ямар ч үсэн би дөрөв бодоод би чи яг бас л юу байхгүй тэнэлтж байгаа тэр уурлалтдаг байхгүй амар уурлалтдаг байхгүй би бол тэгхгүй гэж амлахгүй гэхдээ өөрлөлдөгч вэ ямар нэгэн те тэнэг зүйл хийдэгч вэ одоо те ямар нэг юм дээр шийдвэр зөрдөгч вэ юу гэдэг нь зүгээр ямар ч асуудал байсан байж болно гэхдээ өдөр бүр өглөө босоо те унтах хүртлээ өдөр болгон хүүхдээ ирээдүйд бас идэв хөхтэй болох нь юу бол 8 хөхтэй бол гэж бодолоо манай хүн солиор хэдэн ч хүүхдтэй болсон ихнэртэй тэгээд ер нь гэр бүлийнхаа тэ аз жаргалын төлөө амьдрах гэж хичээх болно гэж амлаж байна өдөр бол. За баярлалаа ямар гоё юм. За миний хувьд болохоор би нэг ёмиг тийм юм болгоно миний төлөвлөгөөний дагуу ч юм уу байж үл аюу амар өдөг байхгүй юу. Тэгээд би бас мэдээж ингээм амьдралаа бүтээр босгоо явж байгаа. Тийм хүсэл бол бүх асуудал байгаа шүү дээ. Ирээдүйд цайхан амьдрын бүхдүүдтэй үлгэр жишээ болно. Айл олох бас нөө илүү нэг тухтай амьдрын ч юм уу тий. Миний болохоор зүгээр яг өөх амлалт бол би л амжилт боддог л да. Тосоод маргалдах цаний илүү шиг цаг зөндөө гарч ирнэ. Үл ойлголт зөндөө гарч ирнэ. Тэр болгон дээр хүмүүс надад нэг би гэдэг өөрөө өмөрөө байгаа юм шиг санагддаг. Би болохоор өөртөө компьютерийн харилцан дээр би асуудал хэрэг гарч ирсэн тохиолдолд чамруу биш бид өөрөөсөө алдаа гаргаад өөр дээрээ ажиллана гэдэг бол вау ямар гоё юм бэ тий
Шүштэй тий асуудалгүй бол окей би асуудалгүй маань чамрууг орж олно. Гэхдээ шууд чи гэдэг байхасаа өмнө эхлээд би бас яг миний би бас юу буруу хийсэн байна. Тэгээ би нэг өөрөө шийдэж болох байсан уу гэд эхлээд өөр дээрээ хэвчих автаад бас тохож бүх хэрүүл чамаас болдог бидтэй гэдэг гэдгийг бол бас байгаа. За ястага амлалт байла. Нэр ийм төрлийн амлалтыг өгч болох юм бэ шүү. Тийм байна. Асуудаа үдсэж байгаа асууд тийм би энэ. Одоо би чам тийм юм авч өгөн тийм юм ингэн гэдгээс илүү өөр өөр төрөй ажилланаа гэсэн ийм гоё амлалт бас байж болж штэ тий. Эн чи айгүй чухал амлалт дээ шүү. Би нэрэ чамд зориулж өөрөө өөрийгөө өөрчлөхгүй чамд зориулж би өөрөө өөртөө дүгнэлт хийх гэдэг штэ тий. Тэрийг амлаж ийн гэдэг чил хамгийн чухал юм шиг санагдаж штэ тий. Яг миний хувьд бол тэгээ өнгөрсөн 10 жил хугацаанд би арх уугаагүй л дээ. Гэхдээ би арх ууж байхдаа амьдралын асуудалтай нэг жоо асуудал гараад хүн санаа гаргаад уудаг шин. Уухаа байснаас хойш би урд нь ууж байхдаа тулч ус амьдралын асуудлаас хамаагүй том том асуудал би тавч үзсэн. Тэгээ өнгөрсөн 5 жилийн хугацаанд түр ярианд гарлаа. Энийг нари ярих юм зарим түүх гэмээр л. Тэр нэлийн туусан ялангуяа 90 оны хугацаанд би ойлгосон. Ялангуяа тэр амьдралын асуудал гэдэг чинь сэтгэл санааны төхөн тэр анхны евроод очиж үзэж чинь тэр уурд ойролцох хичээл байдаа гэдгийг би ойлгосон. Тэгээд 5 жилийн хугацаанд хоосон очиж үзсэн тэр зөвдөлд туусан. Би энийг ингээд шалгараа яцсан хүмүүс одоо битэрээс ярилц бисэд хэлж байгаа. 100 явах бай хөдөө сайхан гэж. Өвөл мөвөл ингэдэж шидэгдэж шүү. Би энэ дээр тэр өмнө хариулт амлах чи тээ. Эхнийхтэй амлах тул би мохотын хувьд сэтгэл санааны би зөв уулын амд ганцаар юучгүй байсан чи. Эцгүй арал дээр юучгүй байсан чи. Нэг өөрөөр би тийжээ чадсан. Аа яг чи. Өөрөстэй яг жинхэнэ позитив байлгадаг хүн. Тэг ингэ сурцсан. Тэгээ яг хүнд юм дээр хүн бол зүгээр үйдвэр хүн гоё юм яаж. Нөө хинч. Яг сэтгэл холсон чинь шүү бол хоосорцсон. Ингэж байгаа үед би эс болж байгаа юм. Дүйн аффирмейшн хийчих шүү. Миний зориг юм гэхэл яг өөр нэг хүчлээ. Асуу нөлөөсөө шавтарчаад энэ дээр унтж яхад байна өрөөнд орж байгаа юм зөндөл үзсэн. Тэгээ хүн ингэ сэтгэлээ хатуу болсон үедээ амлах юм хийж өгдөг. Нэс зүгээр сэтгэлээ хатуу хүн байж юм үсрэх үү амлах гэдэг зүгээр үгүй үг. А би бол үгүй. Би бол өөртөө цаашаа битгий тавьсан зорилго. Нөр амтлыг баярлуулж хэвшиг байгаа гэж үг гэдэг чинь тэрний шиг байнатаа тавьсан зорилго. Заавал. Миний хайр бол багаса энэ төрөлхийн эрдэм мөрөөрхөөсөн. Тэр энэ хүлэн дэмждэг. Энэ үнийг хүрэх ёстой юм хүлэн гэж бодд. Тэрийг яаж хамтарч. Ямар байна. За баярлалаа. Баярлалаа. Нүгэл халаа хэрэг юм. Наач юу. Аа би тавцсан цагаас угаасаа надаас ах хүн байсан болохоор та гэж харцдаг да одоо ч гэсэн. Тэгээд миний амлах чадах зүйл гэх юм бол би насан туршдаа энийга та гэж дуудаад баян хүндэвч хизээч мөө үгээ таньгаа. Ямар гоё. За баярлалаа. Өстэй энэ амлалт бусад бусад хосуудын маань амлсан шиг бас сайхан үдсэж байгаа хосуудад ёстой үлгэр дуурайл болохгүй замлалт бас байна. Ёстой л хосууд би биндэл ингэж амлахгүй л одоо өөр хин ингэж амлах бай тээ.